мэдээллийг хамгаалах тухай хуулийг хэлцгийг дэмжиж байгаа ер нь бол манад байхгүй хууль тогтоомж гэж ойлгож байгаа шүү дээ, няма тэр сайда. Одоо тэгээ энэ хуулийг ингээд уншихад ер нь бол мэдээллийн эзэн буюу хувь хүн зөвшөөрлөө өгвөл мэдээллийг цуглуулж болно, хадгалж болно, цаашаа дамжуулж болох юм байна шүү дээ. Өөрөөр хэлбэл эзэн зөвшөөрлөө өгчих юм бол цаашаа ер нь хяналтгүй болох тийм эрсдэл байгаа юм биш үү? Ер нь ингээд бид нар чинь банкн дээр юм уу аль нэг одоо аж ахуй нэгжийн үйлчлэгээ бараа бүтээгдэхүүн авахдаа гэрээ зурдаг. Тэр гэрээнийх нь нэг заалтанд нь таны мэдээллийг бид нар одоо цуглуулна, цаашаа ашиглана ингээд үндсэндээ тэр заалт орчдаг. Тэрийг бид нар одоо 99% нь ойлгохгүй, уншихгүй, тоохгүй гараа үсгээ зурчдаг. Тэрэнд ингээд зөвшөөрөл олоо явчих юм байна л да. Тэгэхээр энэ тал дээр бас ямар тохиолдолд мэдээллийг цуглуулахад зөвшөөрөл аваад, дамжуулахад нь бас нэг зөвшөөрөл аваад, за яаж боловсруулж ашиглах нь бас нэг зөвшөөрөл авах тийм боломж болцоо байна уу, тэгж тусгасна уу үгүй. Нэгдүгээрт, хоёрдугаарт мэдээлэл маш их алдагдж байгаа. Одоо жишээл сошиалар хүний одоо хувь хүний гар утаснаас ахуулаад оршин суух хаяг, бүр регистрийн дугаар ингээ гих мэдлэн мэдээлэл бол ер нь чөлөөтэй олдохын хувьд олдтой юм билээ. Тэгэхээр энэ асуудлыг энэ хуулиараа ер нь хааж байгаа юу, хаахгүй байгаа юу? Энэ мэдээллийг төрийн байгууллага юм уу, аж ахуйн нэгжүүд задруулсан юм уу, одоо зөвшөөрлгүй мэдээлсэн байвал ямар санкц хүлээхээр байгаа вэ? За, гişгэгийн юм Батар сайд асуулт нэрлэнэ. Энэ амар төшин гişүүний асуултанд хариулт. Энэ хуулийн төсөл бол анхдагч хуулийн төсөл биш юм аа. Энэ шинжлэх ухааны хариулах. Өмнө нь 1995 онд хууны нууцын тухай хууль гэж батлсан. Төрийн уучрал гişүүн энэ хуулийн ерөнхий концепц агуулгыг хэллээ. Тухайн үеийн хуулиар бол ер нь хуун өөрийнхөө мэдээллийн нууцыг хадгалах, хамгаалах энэ үүрэг нь тухайн хуу хүндээ ноогдчихсан. Одоо сүүлийн мэдээллийн технологийн энэ хурдтай цаг үе нийгмийн харилцаанд гарч ирж байгаа олон дэвшлүүдтэй зэрэгцээ бид ер нь төр бас энэ хувь хүний нууцыг хамгаалахад бас оролцох үүрэгтэй юм байна. Төр хувь хүний нууцыг хамгаалахад бас үүрэг хүлээе, зохицуулт хийе гэдэг ийм агуулгаар энэ хууль бичигдсэн. Хувь хүний мэдээллийг цуглуулах, боловсруулах, ашиглахад эзний эдэлж болох эрх үүргийг тогтоож тухайн эрхэн зөрчигдсэн тохиолдолд эрхээ яаж хамгаалах талаар энэ хуулийн төслөөр бас зохицуулахыг зорьж байгаа. За, мэдээлэл хариуцагч буюу мэдээллийн эзний мэдээллийг цуглуулж боловсруулж ашиглаж байгаа этгээдийн мэдээллийн эзний өмнө хүлээх үүргийг бас тусгасан. За, ер нь бид нар энэ дээр олон талаас нь харах юм билээ. Энэ нэг талаасаа банкны салбарч гэдэг юм уу бусад иргэдтэй шууд харилцаанд ордог байгууллагууд ийм үүрэг хүлээж байгаад зэрэгцүүлээд энэ бас хэвлэл мэдээллийн салбартай холбоотой зохицуултыг ч бас хийхийг энэ хуулийн төсөл боловсруулж байгаа хувьд зарим ажлын хэсэгт орсон хүмүүс хэлжсэн. Тухайлбал манд гадны улс орнуудад амар төвшин гишүүний талаарх мэдээллийг нийтлэж янз бүрийн скандал үүссэн тохиолдолд нийтлэхдээ өмнө нь өөрөөс нь юм уу эсвэл өөрөх нь хэвлэлийн төлөөлөгчөөс энэ талаар бас тодруулга авч ингээд хоёр байр суурийг дандаа цуг нийтэлдэг ийм зохицуулт дэлхийн улс орнуудад нилээн түгээмэлт хөгжсөн юм байна. А манад бол ийм зохицуултгүйгээс болоод энэ хооронд хуулийн зөрчил, хүний эрхийн зөрчлүүд энэ төр гардаг. Тэгэхээр энэ дээр хэдүүлээ ажлын хэсгээр бас энийг давхар хамтдаа ярих хэвээр. Эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт орж байгаа. Энэ хувь хүний мэдээллийг задруусан бол хариу